Энэ жил Таван аймгийн шин цэвэрлэх байгууламжтай боллоо. Хөвсгөл болон Булган аймгийн цэвэрлэх байгууламж хоногтоо 3000 м куб ахмын бохир усыг цэвэрлэх хүчин чадалтай юм а. Азийн хөгжлийн банкны хөнгөлтөө зээлээр ирэх 3 жилд 9 аймагт шин цэвэрлэх байгууламж барина. Үүнээс энэ жил Хөвсгөл, Булган гэх 5 аймагт цэвэрлэх байгууламж ашиглалтанд орж байна. Булган аймгийн цэвэрлэх байгууламжийн барилгын ажил 2019 онд эхэлж, энэ сарын 1-ээс эхлэн ашиглаж эхлээд байна. Бохирдлыг цэвэршүүлж, ногоон байгууламж, зам талбай услахад дахин ашиглана. Мөн лаг боловсруулж, шахмал түлш гарган авах боломжтой юм байна. Байгаль орчинд ямар ч бохирдл үүсэхгүй давуу талтай ба. А лага усаа 98% хүртэл цэвэрлэх хүчин чадалтай. А бүрэн хүчин чадлаараа ажиллана. А лага эндээс гарсан бохирдлоо болохоор боловсруулад хөрсний нөхөн сэргээлт болон түлшинд ашиглах бүрэн бол ямар ч хайдлуугаар ийм бүрэн ашиглах боломжтой энэ төвлөрсөн боломж хэрэгцсэн байна. Одоогор бол яг нэг 600 м куб усыг бол одоо хоног цэвэрлж байна. Одоо хүчин чадал нь бол одоо 5 дахин одоогийн хэрэглээг бол 5 дахин их юм хүчин чадалтай 3000 гэдэг маань. Тэгэхээр бол одоо Булган аймаг маань бол одоо аймгийн төв дээрээ бохир усны одоо шийдлийг бол одоо бүрэн шийдэж байна. Хөвсгөл аймгийн мөрөн хотын цэвэрлэх байгууламж нь өмнө нь 1000 м куб бохир хүлэн авдаг байсан. Сурчлын бүс нэмэгдэж байгаа энэ үед ашиглалтын шаардлага хангадаггүй байжээ. Харин шинэ цэвэрлэх байгууламж хоногтоо 3000 м куб бохирдлыг цэвэршүүлэх хүчин чадалтай. Нийтдээ 14 байгууламжаас бүрдсэн олон улсын стандартын шаардлага хангасан технологитой юм байна. Одоо орж байгаа энэ цэвэрлэх байгууламж бол энэ хашаандаа сайхан амьдрах хэрэгдэм боломжийг 3 дахин нэмсэн ийм сайхан боломжууд гарч байна гэж харж байна. Тэгэхээр цаашдаа бол бид нар ингээд хашаандаа амьдарч байгаа бүх хэрэгдэд энэ халуун ус, цэвэр ус одоо бохирын асуудлыг зохицуулах шийдвэрлэх юм зайлшгүй шаардлага байгаа гэж харж байгаа. Өнгөрсөн одоо ирэх 3 жил бол бид нар ямар ч хэлсэн энэ төлөвлөлтөөр явахд бол нэг 2500 га дайлыг бол цэвэр халуун одоо энэ бохироор холбогдох юм бүрэн боломжууд нь байгаа гэж харж байгаа. Энэ 13 дугаар хороо бол одоо хуучин цэвэрлэх байгууламж нь хэд тоочсон ачаалал илүү болсон болоод 70-гийн сэтгэл тэнд тохон амьдрахад тухан амрууг олсон байсан. За энэ асуудлыг бас мөн шидэж байгаа. Иргэд маань ая тухтай амьдрах юм бодит боломж бас бий болж байгаа. За ер нь бол энэ одоо хөсөл аймагт хийгдэж байгаа дид үтцийн хөрөнгө оруулалтууд манай хөсөл аймгийн хөгжлийн бас томоохон үндэс болно гэж бодож байгаа. Азийн хөгжлийн банкны урт хугацааны зээлээр Дарханул, Архангай, Өвөрхангай, Өмнөгов, Дорногов, Булган, Хөвсгөл, Дундгов, Хинтий, Сүхбаатар аймагуд шин цэвэрлэх байгууламжтай болно. Мөн Польш улсын хөнгөлтөө зээлээр Ус, Баяулгий, Догнот, Завхан, Говь, Сүмбэр зэрэг аймагт бохирын асуудлыг шийдэх юм байна. За одоо дөрвөн аймагт утгах ашиглалтанд орно бас хоёр том сумбуу хужирт, Өрөн аймаг хужирт, Сүм Эрдэнэлээ, Дундгов Эрдэнэлээд бас хийж байгаа. За Польшийн засгийн газраар бас 5 аймаг хийгдэнэ. Ингээд бол ер нь ирэх 3 жил ихэд Монгол улсад аймаг сухац суурин газрын бүх цэвэрлэх байгууламжууд шинжлэгдэж ашиглалтанд орж байгаа юм аа. Аймаг орон нутгад олон жил шийдэгдэж чадалгүй гацсан цэвэрлэх байгууламжуудыг шинжлэх ажил ийхүү гадны дэмжлэг тусламжаар хэрэгжиж байна. Шинэ цэвэрлэх байгууламжууд хүрээлэн буй орчны бохирдлыг багасгах, мөн гол мөрний усны чанарыг сайжруулж, цэвэрлэгдсэн бохир усыг дахин ашиглах боломжтой юм байна. Сэлэнг аймгийн Хушаат сумын нутаг дахь